Уулуурхаан үйлдвэрлэл өөрөө үнэхээр ингээд нийгмийн эдийн засгт улс төрд хамгийн хүчтэй тэргүүлэх салбар болоод эхэлсэн. А энэ хэмжээгээр олол тэр иргэдийн одоо ирэх ашиг сонирхлыг хөндөж эхэлсэн. Тийм учраас энэ Монгол улсад хөгжсөн уулуурхайг бол ерөнхийдөө бол хүний ирэхэд маш сөрөг үр дагавартай гэж ингэж үздэг. 2006 он хүртэл бол энэ хэдийн хэмжээний одоо баялагийг олборлоод байгаа, ямар гэрээ хийгдэж байгаа. Энэ талаар бол хаалттай байсан. Бид нэрийг юм ингээд ойлгож мэдэх гэж ингэж явж байгаа хооронд бол Монгол улсын газар нутгийн 50% лиценз төгссөн байлаа шүү дээ. А Монгол улсад газар түүний хэвлий, ан амьтны оймод, ус болон байгалийн бусад баялаг бол гагцгүй ард түмний мэдэлд төрийн хамгаалт байна гэсэн ийм одоо маш чухал заалт байдаг. Баялгаас бид нар Монголын ард түмэн иргэд ямарваа нэгэн хэмжээгээр хувь өртөх шүү дээ. Хувь өртнө гэсэн шууд бэлэн гавнас утга биш. Хамгийн гол нь яаж ашиг хүртэх юм бэ Монгол гэдэг нь? Тэгэхээр зэрэг татвараар л ашиг авна шүү дээ Монгол улс. Үнэхээр татвараа зөв тогтоож чадж байгаа юм уу? Татвараа бүрэн авч чадж байгаа юм? Энэ бүх циклийг л одоо бид нар мэдэх шаардлагатай болчихж байгаа байхгүй юу? Ямар хэлбэрээр, ямар мэдээлэл, ямар стандартын дагуу ил болох вэ? Энэ олборлох салбарт оролцогчд бол олон талын оролцогчд байна те. Эрх ашиг нь хөндөгддөг олон бүлэглэлүүд. Тэгэхээр тэр бүх бүлэглэлүүд хамтарч суугаад зөвшөлцөөд те. Одоо ийм зүйлийг ил болгох юм бол бид нар бол ил тод байдлыг хангаж ирнэ гэж үзнэ гэж өөрсдийнхөө өнцгөөс яриад тэрнийг бол энэ олон улсч тэр монголч тэр олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлал гэж нэрлэж явсан. Олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлалыг инженеэр хэлэх юм бол нэг талаас олборлох үйлдвэрлэлийн эрхлэгч компаниуд бол улс орон нутгийн төсөвт төлсөн татвар хураамжаа ил тод тайлагнах, нөгөө талаас компаниудаас авсан төлбөр орлогыг төр ил тод тайлагнах ийм явдал юм байгаа. Тэгээд хоёр талаас гаргасан энэ тайланг нэгтгэж тулгах замаар зөрүүг тодорхойлдог ийм процесс юм аа. За энэ санаачлалын хамгийн гол онцлог бол санаачлалыг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд иргэний нийгмийн байгууллага төр компаниудтай адил тэгшэрхтэйгээр оролцдог явдал юм. Бид нар өнөөдөр жагсаалт цуглах юм уу, өргөх бичиг байрах энэ төргээд ордны хойно гаднаас тийм ээ төрийн одоо нэлээд холоос энийг бол энэ оролцоог хэлэх хэрэглэх арга хэрэгсэн нь өнөөдөр ширээний ард төрийн ордон дотор орж ирсэн байна. Ширээний ард суухад хүргэсэн байна. Тодорхой хэмжээгээр энэ дээр бид нар өөрсдийнхөө эрх ашигын асуудлыг одоо төрийнхөнтэй, хувийн хвшлийнхэнтэй, уулуурхаан компаниудтай тийм ээ энэ зэрэгцэж эргэтик шингэж тавьж чаддаг болсон байна гэдэг бол маш чухал зүйл. Ил тод хариуцлагатай байдлыг бүрэн хэмжээгээр хангахын тулд байгалийн баялаг олборлох үйл ажиллагааны бүхэл бүрийн шатанд одоо ил тод байдлыг ярих хэвээр. Өөрөглөх юм бол байгалийн баялагыг олборлох шийдвэр гаргах буюу тусгай зөвшөөрөл олгох үйл ажиллагааны одоо ил тод байдал түүнчлэн одоо байгалийн баялагаа олборлохоор одоо шийдвэрлсэн тохиолдолд түүнийг хэрхэн одоо хамгийн үр ашигтай улс орныхоо эдийн засаг тогтвортой хөгжилд хамгийн үр өгөөжтэйгээр одоо ашиглах бай гэдгээ шийдвэрлэх үе шат буюу энэ засгийн газар одоо түүний холбогдох байгууллагуудаас хөрөнгө оруулагчтай гэрээ хэлэлцээр байгуулах үе шат. А түүнчлэн одоо гэрээ хэлэлцээр тусгай зөвшөөрлийн үндсэн дээр явагдаж байгаа уулуурхаан үйл ажиллагаанаас одоо улс орон нутгийн төсөвт орж байгаа орлогын ил тод байдлыг бүрэн хамруулж ингээ ярих шаардлагатай. Иргэний нийгмийн байгууллагууд санаачлалын хэрэгжилтэнд хяналт тавих үүрэгтэйгээр оролцдог хамгийн гол аль бий ёсны оролцогч субъект болж чадсанаар онцлог юм аа. Тухайлбал одоо орон нутгад иргэд бол хажууд нь нэг уулуурхаан том компани ажиллаад байдаг. Яг тэр компани хийсэн хийн гэдгийг бол огт мэддэггүй байх жишээтэй. Дам сургаар дуусан юмнууд л ятар тэгж өнийн тэр юу уусан, энэ юу уусан гэж асууноо тийм юм болсоо л гээд өнгөрөн тэгэл. Өстө энэ бол бүү мэдчихээд ирсэн. Эцгээр ямар ч асуудал тань байхгүй. Мэдэхгүй юмнууд бол байна л та. Хаанаасхан юу гээд юу хийчих юм бэ гэдгээр мэдэхгүй. Иргэдийн хувьд уулуурхаагаас хамгийн гол хүсдэг мэдээлэл хэрэг зэрэг яг манай самын нутагт нийт хэдэн га талбайд ямар багийн нутагт одоо хайгуулын зөвшөөр олгогдчиход байна. За энэ дээр ямар уулуурхаан компаниуд үйл ажиллагаа явуулах гэдэг. Тэдний хөшин чадлын үе. Бид нар одоо орсон сууж байгаа газар нутгийн дараа нь эргүүлэн нөхөн сэргээж аваад чадах уу? Байгаль орчны болон одоо агаар, ус, ургамал, ан амьтны хувьд ямар гар зах нь хөдөлгчлөө гэдэг
хамгийн түрүүнд сонирхч байдаг. Одоогөр бол манайд бол лиценз энэ компанид бол эдэн жил хугацаатай эзэмшиж байна гэдэг нь бол нээлттэй байгаа. Авч болно. А хамгийн гол нь тухайн талбай тухайн суманд хэдэн лиценз хүсэгч өргөдлөө гаргасан юм бэ? Хэдэн аж ахуй нэгж гаргасан юм? Үүнээс тухайн нэг ашиглагдсан аж ахуй нэгтэн ямар давуу талаар тодорхой тэр лицензийг эзэмшиж байгаа юм бэ гэдгийг бол ил тодорхойлох ёстой гэсэн ийм шаардлага бол тавигдсан. Лиценз эзэмшигчдийн нэрсийг ил тод зарлах ёстой. Жишээлбэл улсын хурлын дарга, ерөнхийлөгч, засгийн газрын гишүүд ямар газар, ямар лиценз эзэмшигч тэр бүгд тодорхойлох ёстой. Дараа нь тэр хүмүүс тэр газарт одоо доктортой байдлыг юм уу, ямар нэгэн татварын хуулийн өөрсдөө тухайн компанитай хийх гэж байгаа бол тэр хүн түндөө оролцдог байх ёстой. Ашиг сонирхлын зөрчилтөө би энэ дээр ашиг сонирхлын зөрчилтөө учраас би энэ асуудалд оролцохгүй гэдэг өөрөө хурлаас гардаг юм нийгмийн эрүүл байдлыг үүнд шаардаж байгаа байхгүй. За олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачилгын тайлангаас бол тусгай зөвшөөрлийн тухай нэлийн дэлгэрэнгүй мэдээллийг одоо авах боломжтой байгаа. Өөрөглөх юм бол ямар компани хайгуул ашиглалтын ямар тоо тусгай зөвшөөрлийг аль аймаг аль сумын нутаг дэвсгэрт эзэмшдэг тэр тусгай зөвшөөрөл хэзээ анх олгогдсон бөгөөд одоо хэдийн хүртэл хугацаагаар хүчинтэй байх зэрэг мэдээллийг бол авч болно. Түүнээс гадна энэ оноос эхлээд олборлох үйлдвэрлэлийн санаачилгын ил тод байдлын одоо шин стандарт буюу 2013 онд батлагдсан энэ шин шаардлагын дагуу тусгай зөвшөөрлийн одоо тусгай зөвшөөрлөлтөд үндсэндээр явагдаж байгаа үйл ажиллагаанаас ашиг гүртгч жинхэнэ эзэдийн талаарх мэдээллийг бол энэ тайланд оруулдаг болсон байгаа. Өөрөглөх юм бол тусгай зөвшөөрлийг эзэмшиж байгаа компаниудын одоо хөрөнгө оруулагч цаад ашиг гүртгч жинхэнэ эзэдийг одоо эцдийн тухайн мэдээллийг 2013 оны энэ нэгдсэн тайланд бол оруулж өгсөн байгаа. Гэрээ байгуулах, түүний хэрэгжүүлэх, хэрэгжилтийг үнэлэх, хяналт тавих үе шатанд одоо ил тод байдлыг хангахнаар эдгээр бүх үе шатанд авилга ашиг сонирхлын зөрчлийг одоо багсгаж талуудад одоо харилцан ойлголцол итгэлцлийг одоо бий болгож хариуцлагууд нэмэгдүүлснээр энэ гэрээ байгуулах шийдвэр гаргаж байгаа одоо төрийн байгууллагын албан тушаалтнууд улам илүү хариуцлагатай илүү мэдээлэлтэйгээр ажиллаж хамгийн зөв шийдвэр гаргах боломжийг олгодөг юм аа. Ард түмний төлөөлөл төр засгийн байгууллагууд тий одоо засгийн газар ч юм уу уул уурхай юм ч юм ингээд гэрээ байгуулцдаг тий эсвэл газрын төсний газар ч юм уу ашигтналттай газар тий эргээд эн гэрээнээс ямар одоо үр шим гэх юм уу ард дэргэдэд үнэхээр энэ нь ашигтай гэрээ байна уу гэдэг Монгол улсад ашигтай гэрээ байна уугүй гэдэг бол энэ иргэний нийгмийн хяналтаас бол маш одоо хамааралтай болчиход байгаа. Олборлох үйлдвэрлэлийн салбарт байгуулагдж байгаа гэрээнүүдийн ил тод байдалтай холбоотой өнөөгийн Монгол улсын эрхцээ орчныг аваад үзэх юм бол гэрээг одоо ил тод нээлттэй болгохыг одоо хязгаарласан хориглосон хуулийн залт байхгүй. Тэгсэн мөртлөө нөгөө талаараа гэрээг заавал ил тод нээлттэй байлгана гэсэн бас хуулийн шаардлага байхгүй байгаа юм. Өөрөглөх юм бол хууль эрхцээ орчин бүхэлдэн дүгнээд үзэхэд одоо нээлттэй ч байж болох юм шиг, хаалттай ч байж болох юм шиг ийм одоо бүрхэг ерөнхий ийм зохицуулалттай байгаа юм аа. Тэм учраас одоо яг өнөөгийн байдлаар Монгол улсад байгуулагдаад уул уурхайн салбарт байгуулагдаад байгаа энэ хөрөнгө оруулалтын гэрээ, доктортой байдлын гэрээ, бүтээгдэхүүн газрын тос одоо байгалийнхээ ашиглах үйл ажиллагааны одоо бүтээгдэхүүн хуваах гэрээ, орон нутагт одоо тусгай зөвшөөрөл эзэмшигчээс нутгийн захиргааны байгууллагатай байгуулж байгаа тэр гэрээнүүд бол бүхэлдээ одоо ил тод болж чадаагүй байгаа юм. Гэрээний хэрэгжилтийн ач холбогдол эцсийн зорилго нь бол тухайн орон нутагт ажиллаж амьдарч байгаа иргэдийн эрх ашигт нийцсэн тэдний одоо хэрэгцээг хангах үйс тийм төвчний одоо гэрээ бол байгуулагдах ёстой. Ийм учраас энэ төр энэхүү гэрээг одоо илүү чанартай одоо тухайн орон нутагт орон нутгийн доктортой хөгжлийг хангахад чиглүүлж одоо байгуулахын тулд энд одоо иргэдийн оролцоо эрх ашигыг хөндөж одоо иргэдийн оролцоог хангаж иргэдийн саналыг тэнд тусгасан ийм одоо нээлттэй гэрээг бол байгуулж ажиллах нь одоо зүйтэй гэдэг нь өнөөдрийн түвшинд эргэ харахад бол одоо харагдаж байгаа. Тэгээ ийм учраас цаашдаа одоо энэ салбарын гэрээнд ил тод нээлттэй байдлыг хангахтай холбоотой эрхцүү орчныг бүрдүүлэх одоо үнэхээр шаардлагатай байгаа. Тэгээ энэ эрхцүү орчныг бүрдүүлэхдээ гэрээ байгуулах үе шатнаас эхлээд гэрээний хэрэгжилтийг хангах хяналт одоо хэрэгжилтийг үнэлж дүгнэх хяналт тавих тэрэл бүх үе шатанд одоо ил тод байдлыг хангах шаардлагатай.
Яг орон нутгадтай одоо орон нутгийн засаг захиргаа компаниудаас хандид тусламж дэмжлэг авчдаг. Тэрнийг урд нь бол бид нар бол ард иргэд бол ерөөсөө яг хэдэн төрөгний хандид тусламж дэмжлэг аваад юунд зарцуулсан, шийдвэрээ яаж гаргаж зарцуулсан хинч мэддэггүйс. Өөрөөр хэлбэл энэ цаана далд хэлбэртэй магадгүй авилгалын шинжтэй тийм зүйл байсан. Өнөөдөр бол одоо хэрвээ төр засгийн байгууллага уулуурхан компаниас хандид тусламж дэмжлэг авсан бол тэрнийг заавал тайлгнадаг үүрэг хүлээж байгаа. Олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын тайлангаар нэг талаас одоо олборлох үйлдвэрлэл эрхлэгч компаниуд улс орон нутгийн төлсөвт төлсөн татвар төлбөр хураамж хандив тусламжаа тайлагнах, нөгөө талаас засгийн газрын байгууллагууд тэдгээр одоо компаниудаас авсан одоо татвар төлбөр хураамж дээр хандив орлогоо тайлагнах явдал юм аа. Ингээд хоёр талаас гарч ирсэн тайланг бол хөндлөнгийн аудитын байгууллага тулгаж баталгаажуулаад одоо зөрүү гарах нь үгүй юу гэдгийг шалгаад одоо нэгдсэн тайланг олон нийтэд хүртэл болгодгоо. Тайлангийн хүрээнд бол 2006 онд анхны жил бол 25 компани дээр аудит хийж үзэхэд бол 25 тэрбумын зөрүү гарч ирсэн. Үүнээс хойш энэ бол харьцангуй багассан. Хамгийн сүүлийн 2013 оны тайлан дээр бол 36 саяын зөрүү гарч ийн. Компани бүрээр задлаад ирэх юм бол төлбөр орлогоор задлаад ирэх юм бол энэ бас арай өөр бүүн дүнд их том дүн харагддаг. Бүүн дүн дээр том дүн харагддаг. Тэрийг ингээд задлаад ирэхээр бас нэг өөр дүр зураг харагддаг л та. 8 жил зөрүү гарсаар байсан. Нийт дүндээ бол 54 тэрбумын зөрүү гарсан гэж бид нар үзэж байгаа. Энэ 54 тэрбум төгрөг гэдэг бол их мөнгө. Зөрүү гарсан тохиолдолд энэ баялагийн тодорхой хувь хайч ба. Энэ хаша урсч юу? Хиний харманд орч юу? Тэ? Хинд илүү очч юу гэдэг ч юм уу? Хин завшч юу гэдэг ийм асуулт бол одоо баялагийн эзэд болохын иргэд иргэний нийгмийн үлдэж байгаа юм л та, тийм ээ. Өөрөөр хэл энэ бол хөндлөнгийн хяналт, хөндлөнгийн үнэлгээ хийгдэх гээд байна гэсэн үг. Зөрүүний уул мөрөөр дандаа засгийн газар талдаа зөрүү гардаг. Засгийн газар талдаа аваагүй гэдэгэ нотолж чаддаг. Компаниуд бол анхан шатны баримтаар нотолж чадаж байгаа. Тэгэхээр зэг энд дэ засгийн газар талдаа ямар одоо зөрүү хайш яваад алга болов гэдэг юм уул мөрөөр арга хэмжээ авдаг, хариуцлага тооцдог ийм үйл явц ерөөсөй байхгүй байгаад байгаа. Бид нэр үтсэн л дээ. Авилгатай тэмцэх газар, мэрэгжлийн хяналтын газар, мэрэгчлийн хяналтын газар, тэгээд үндэсний аудитын газарт бид нэр асуудал тавьж байсан тухайн үед дүрийн байгууллагуудаа те ийм зөрүү гарлаа, энийг холбогдох байгууллагуудаараа одоо юу өөр өөрсдийн шугамаруудыг шалгаж өгөөч, холбогдох ямар нэгэн асуудал байг. Тэгэхээр бол бид нар манай тэднүүсийн тухайн одоо байгууллагуудын тухайн тэр хамтсан байгууллагуудын эрхлэх ажлын хууль эрх зүйн тэр юунд бол байхгүй наа гэж. Өөрөөр хэлбэл энэ бол аудиторуудын цэвэр шидэж өгөх асуудал гэсэн байдлаар ингэж хойш нь тавьж ирсэн л дээ. Энийн уул мөрөөр арга хэмжээ авахгүй байгаа учраас, энийн уул мөрөөр хариуцлага тооцохгүй байгаа учраас энэ юусе бидаасан хуйлтай байх хэрэгтэй юм байна. Ингэж яаж энэ хариуцлагыг тооцох юм байна гэдэг үүднээс Эрдэс Сүлийн Ил тод байдлын санаачлагын байдлын тухай хуйлыг бол босруулсан байж байгаа. Тэгэхээр эцэст энэ бүдгийг хуульчилчих өстэй. Тэр манай хуулиуд дээр энэ бүхэн байдгийг. Ашигт малтмал 2006 оны хууль байна. Байгаль орчны нөлөөлөх байдал үнэлгээний тухай хуульч байна, тийм ээ. Иргэдийн оролцоотой байна. Иргэнийг оролцуул, тодорхой юм олон нийтэд мэдээлэх гэсэн. Тэгэхээр энэ дээр юу байдгийг хэвээр ийм шийдвэр гаргалаа. Энийг олон нийтэд мэдээлэх өстэй. Олон нийтэд санал авна гэсэн ийм дүгэлбэрүүд байд. Манай хуулиуд дээр юу? Тэгэхээр энэ олон нийтэд чинь хэлэх юм. Тэ мэ? Тэгэхээр тухайн уул уурхай хэд ч олон нийтгэр тэр тухайн уул уурхай байрлаж байгаа сумыг олон нийт гэж үзэх юм уу? Тэр орчмын хүмүүсийг олон нийт гэж үзэх юм уу? Эсвэл Улаанбаатар тухай тэр сумын иргэдэд олон нийт. Тэгэхээр энийг олон нийт гэж үзнэ. Ийм нөлөөлөлт өртсөж байгаа усуудад олон нийт гэж үзнэ. Энд энэ мэдээллийг ийм хэлбэрээр тэгж тараа тэг мэдээл гэсэн тов тодорхой хуульчилж өгс тэ. Байгалийн баялаг олборлох үйл ажиллагааны бүхий л үе шатнд ил тод байдлыг цогцоор нь бүрэн хэмжээгээр хангахад одоо хамгийн чухал ачаал бүтэлтэй арга замуудын нэг нь олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлага байж чадах юм а гэдгийг бол төр иргэний нийгэм хувийн хөвшил аль аль тал нь хүлэн зөвшөөрч хэрэгжүүлж байна. Тэгвэл энэхүү санаачлагын хэрэгжилтийг улам сайжруулах
улам илүү одоо хариуцлагатай бодиттой болгохын тулд хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлагатай байна. Өөрөөр хэлэх юм бол санаачлалыг хэрэгжүүлэхэд оролцож байгаа талуудын ялангуяа төрийн байгууллагуудын үйл ажиллагааны одоо эрх үүрэг хариуцлагыг тодорхой тусгасан ийм хууль эрх зүйн цогц орчныг бүрдүүлэн гарах асуудал бол өнөөдөр бидний өмнө тулгымцсан асуудал болоод байна.